Үндэстэнд COVID-19 буюу коронавирусын халдвараас өөрийгөө болон ойр дотны хайртай хүмүүсээ хэрхэн хамгаалах талаар зөвлөмж хүргүүлж байна. Иргэн та гараа аль болох ойр ойрхон бохирлогдсон тохиолдол бүрт сайтар савандаж угаахаас гадна үр хүүхдүүдийнхээ гарыг тогтмол угаалгаж сургах хэрэгтэй. Онцгийн шаардлагагүй бол олон нийтийн газар явахгүй байх. Таны ойр ханиаж байгаа хүнээс аль болох хол байхаас гадна амны хаалтыг тогтмол зөөж хэрэглэж хөвших хэрэгтэй. Хүн хооронд 1-2 метрийн зай барих, хүнтэй гар барьж мэдлэхээс зайлс хийх, хэрвээ халуурах, ханиалгах, хоол өвдөх, суулгах шинж тэмдэг илэрсэн бол амны хаалт зүүч өрхийн эмнэлэг болон 119 дугаарлуу залгаж мэдээлэл авна. Таны үйлдэл таны ойр дотны хүн болон бусдын эрүүл мэндийг хамгаалж болно.